Девушка во льдах. Ерөнхийдөө ажлыг хүн голно гэж байхгүй, хүн л ажил голоод байдаг болчхоод байгаа юм. Буянтай ажил гэж боддог. Энэ гарчаас гараа амьдралаа гараад эхэлсэн олон мундаг мундаг хүмүүс байдаг л да. Одоо хамгийн ойрхон жишээг бол одоо ерөнхий сайд Оюун-Эрдэнэ маань одоо гарч байсан гэж боддог. Авилгачид ялах уу, ард түмэн ялах уу гэдэг түүхэн сонголтыг хариулт өгөх. Оюун-Эрдэнэ гэх мэтчлэн олон улсууд байдаг. Би галчаараа бахархдаг. Цагаан гартай авилгачид хар гартай гэж галчийг муулж болохгүй. Энэ гар бол хөдөлмөр хийдэг гар болохоос хулгай хийдэг гар биш ээ. Тийм ч учраас ардын намын сонголт бол ерөнхий сайдтайгаа хамт байх шударга ёсны тэмцлийн ялалт байх болно. Галч Оюун-Эрдэнэ бадраасан галыг үргэлж өдөө бадраацгаая. Тийм учраас ардын намын жагсаалтыг дэмжих сонголт бол ард түмний ялалт байх болно. Тэгэхээр бид нар улс үндэстний сонирхлыг хамгийн тэргүүнд тавих ёстой. Тэр энэ дараалалаар сайн бодож явах хэрэгтэй юм шиг байна. Ерөнхий сайдаа багаар нь дэмжье.